За, би 2 жилийн өмнө Солонгон хашдын төрсөн өдөрт уригдаж очоод супер азтан болоод Infinite эмнэлгийн үйлчилгээний эрхийн бичгийг хожсон байгаа. Эргэн тойрны маань найз нөхөд, бизнес хамтрагч нар гээд маш олон бүсгүйчүүд ирсэн. Тэр дунд бол Infinity эмнэлгийн одоо Цэрэнноров эгч маань хүрэлцэн ирж, за манай 100 бүсгүй дундаас 5 сая төгрөгийн за үйлчилгээний эрхийг бэлэглэсэн байгаа. За, үйлчлүүлэгчийн маань хувьд болохоор өөрөө төрөлхийн давхраатай. Тэгээд өөрийнх нь арьс нь аягүй зөөлөн учраас нэлээн дарж орж ирсэн байгаа. За, тэгэхээр өөрийнх нь төрхийг нь алдагдуулахгүйн тулд дээд зовхийг нь өөрийнх нь үндсэн давхраагаар нь зүсээд дарж байгаа арьсыг нь аваад залуу насных нь давхраатай нүдийг нь тодотгож гаргаж өгнө гэсэн үг. За, би урд өмнө нь бол ер нь нүүрэндээ ер нь ямар ч одоо ийм гоо сайхны хагалгаа энэ тэр нүүрэндээ янз янз юм хийлгэж байгаагүй. Энэ үйлчлүүлэгч маань нүүрний унжилт нэлээд их явагдсан учраас мэсцлийн аргаар бүтэн нүүр татах аргыг сонгож байна. За, доод зовхных нь хувьд болохоор гүн болон хялгасан үрчлээ ихтэй мөн бага зэргийн уут тэнцвэртэй байгаа. Тэгэхээр доод зовхных нь хагалгаагаар уут тэнцвэр болон үрчлээнийх нь асуудлыг бүгдийг нь нэг дор шийдэж өгнө. Тэгээ дээр нь бас нөгөө Анандаа маань өөрөө бас өөрчлөлт хийлгээд их гоё болсон байсан болохоор бас надад бас их сэтгэл өндөр их итгэл төрлөө. Үсний хөвөөгөр зүслэг яваад, чихний урдуур яваад, тэгээ цаашлаад одоо булчингийн SMAS давхаргаас нь татна. За, мөн дээрээс нь илүүдлээс авна. За, ингэснээрээ үйлчлүүлэгч маань 5-аас 10 насаар залуу өөрийнх нь үндсэн төрх нь алдагдахгүйгээр хөөрхөн болох болно. Тэгээд зориглоод өөрийнхөө төрхийг өөрчлөхөөр шийдээд ирсэн байгаа. За, хөнгөн зэргийн тайвшруулалт хийлгэснээрээ үйлчлүүлэгч маань унтах шаардлагагүй, орчны айдас болон өвдөлт зүслэгийг мэдрэх шаардлагагүйгээр одоо хагалгааг дуусгах боломжтой байдаг. Ингээд найзыгаа ямар гоё болохыг тэсэн ядан хүлээж байна. Хүүе чи бүр шал өөр болсон биз дээ. Бүр ямар ч зураас мураас байхгүй болсон биз дээ. Энэ чи гэдэг байгаа юм чи. Бүгд ингээд нэг юм түгшүүрийн байдалтай ийм юм байвал би гараад дагаад түгшиж штэ гэсэн чи тийм байхгүй. Аягүй гоё байсан. Тэгээд их гоё зөөлхөн гартаа юу ч мэдэгдэхгүй. За, би хагалгаанд ороод одоо өнөөдөр 16 дахь хоног дээрээ Анандагийнхаа төрсөн өдөрт хүрэлцэн ирээд, уригдан ирээд маш их баяртай байна. Мөн Анандагийнхаа эрхэм найзууд, үнэнч дагагч нарт нь зориулаад 60 сая төгрөгийн ийм одоо эрх бүхий мэс заслын одоо бэлэглэж байгаамаа. За, тэгээд 16 хонож байгаа гэхэд миний хагалгааны сорив одоо ямар ч одоо сорив байхгүй ингэж гоё эдгэсэн. Тэгээд доод цохины татсан оёо маань юу ч мэдэгдэхгүй ингэж гоё эдгэсэн байна. Ямар гоё юм бэ? Ингэж гоё эдгэсэн үү? Ямар сонин зүгээр хялбас байна гэх хүмүүс тэгээд санаж байгаа. Хүн болгон л асуугаад яаж юу болж алив зураг явуулах гэж яах вэ? За, эсэ Infinite рүү яваарай. Хамгийн гоё тэнд л юм биш юм гээл. Маш олон эмэгтэйчүүдийг өөртөө итгэлтэй залуу сайхан цагийг энэ өөрт нь буцааж авчирч өгдөг танай эмнэлэгт маш их баярлалаа. Ажлын маш их өндөр амжилтыг хүсье..